Батэрдэн бэ. За баярлалаа. Тэгэхээр одоо сая нөгөө олон улсын хурлаас Монгол улс саарл жагсаалтанд орсон гэж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ саарл жагсаалтанд оруулахгүй байхын тулд бол болцоотой одоо бүхэл арга хэмжээг авсан гэж ойлгож байгаа л да. Манай аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооноос надаар ахлуулж байгаад холбогдох хуулинд нь бид нар ер нь маш хуурхай ажиллаж ээж өөрчлөлт оруулсан. За тэгээд бол сайн үр дүн гараагүй юм шиг. Тэгэхээр энэ саарл жагсаалтанд орох болсон одоо ямар үндсэн шалтгаан байгаа юм бэ? Та бол энэ гадаадын хөрөнгө оруулалттай холбоотой асуудлуудыг ярьлаа. Тэгэхээр энд одоо миний ойлгож байгаагаар бол нөгөө оюу толгой хөрөнгө оруулсан компанитай холбоотой асуудлыг одоо ярих уу? Энэ бол нэлээд ер нь олон улсын үндэстэн намнсан ийм компани гар хөл гэдэг бол урт байдаг учраас ийм одоо нөхцөл байдал байгаа мó. Ер нь бол яг энэ оюутлогын хөрөнгө оруулалтын гэрээ бол шудраг энэ Монгол оронд одоо эх орондоо ашигтай гэрээ хийцэн гэж хэлэхэд бол хэцүү юм гэрээ шүү дээ. Тэрийг зүгээр нэг маний тийм санаагаараа хэлээд байгаа зүйл биш. Энэ салбарын мэргэжлийн хүмсүүд, эрдэмтэн судлаачид, удаа дараагийн засгийн газрын их хурлын эрх үхээ ажлын хэсэг шалгаад дид ажлын хэсэгтээ гараад шалгаад ингээд тогтооцсон ийм л зүйл л дээ. Тэгээ харамсалтай нь бол энэ гадаадын хүмсүүд юм уу эсвэл гадаадын хөрөнгө оруулагчид буруу өхөөсөө илүү энэ ажлыг гардан хариуцж ийсэн, засгийг толгойлж ийсэн ерөнхий сайд энэ холбогдох одоо албан тушаалтнуудын хариуцлагагүй ийм үйл ажиллагаатай холбоотой л явж ирсэн нэг ийм тодорхой зүйл. За нөгөөх нэг юм нь бол энэ ялангуяа одоо төрийн өндөр эрх мэдэлд байсан хүмсүүдийн энэ гадаадад одоо зовчуулсан офшорт нуусан мөнгө түүнчлэн гадаад улс орнуудаар авсан хар шилтгэн хаус ийм буруу үйл ажиллагаанууд чинь энэ саарл жагсаалтанд орох гол одоо шалтгаан нөхцөл биш юм уу? Энийг одоо та бүхэн маань юу гэж үзэж байгаа юм бэ? Энэ чинь мөнгө угаахтай холбоотой асуудал дээр одоо гол тулгуурлаж ээж тэгээд цаана бол терроризмыг санхүүжүүлэхтэй холбоотой ийм асуудлууд дээр чинь тулгуурлаж ээж л одоо улс орнуудыг хар жагсаалтанд оруулах уу, саарл жагсаалтанд оруулах уу гэдэг асуудлыг ярина гэж би ингэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр энд бол ер нь нэлээд томоохон шалтгаан болж байгаа юм бол энэ дойлын тарьсан энэ улс төрчдийн энэ одоо улсын янз бүрийн арга замаар зохицуулсан энэ хөрөнгө мөнгө байшин шилтгэн офшортой холбоотой асуудлууд байгаа л гэж одоо бид бол ойлгоод байдаг, үзээд байдаг. Энэ дээр нэг юу хэлээч. За би сая бол Монгол банкны ерөнхийлөгчийн илтгэлээс бол улсын эдийн засгт өсөлт гарсан. Мөнгөний бодлогын хувьд бол зөв зүйтэй арга хэмжээнүүдийг авч явуулсан гэж ингэж одоо илтгэл дурдлаа гэж үзэж байгаа. Тэгэхээр зэрэг одоо бодит байдлаар бол валютын ханш унаад байна. 2700 гараа явчлаа. Бодиттой юмыг л амьдрал дээр тулгамдсан юмыг л бид ярмаар байгаа байхгүй. Энэ эдийн засгийн өсөлт чинь иргэдэдээ хүрэхгүй байна. Наалдахгүй байна. Энэ банкны одоо хүүчин улам өсөөд байна. Аж ахуй бизнес эрхлэх боломж хязгаарлагдаад байна. Энэ дээр За баярцаахаа ерөнхийлөгч. За Батэрдэн гишүүнэ. 2017 оны 100 Шри Ланкагийн нийслэл Коломбод энэ Патрийн одоо бүсийн байгууллага болох Аз нутгийн далайн бүсийн хурал болж тэр хурлаас Монгол улс хар саарл жагсаалтанд орох нөхцөл бүрджээ гэдэг дүгнэлтийг гаргасан. Бид эндээс бол асар их тохио авсан. Нөхцөл байдал бол муутсан юм байна гэж. Ингээд би үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хуралдаанд зөвлөлд асуудлыг танилцуулж зөвлөмж гаргуулсан. Маш тодорхой одоо зөвлөмж гаргаж өгсөн байгаа. За тэгээд одоо бид тэрнээс хойш тэр 17 оноос хойш 2 жил үнэхээр л одоо бүгдээрээ л хичээж л ажиллалаа л та. Ажилласны ч үр дүн гарлаа. Нэгдүгээрт одоо техникийн
үзүүлэлтүүд гэж байдаг. 40 үзүүлэлтийн 20 нь одоо муу гэж байсныг бид нар бол сая Австралийн Камберад 7 дугаар сард болсон хурлаас бүгдийг нь одоо сайжирсан байна гэсэн үнэлгээ авч чадлаа. Дараа 8 дугаар сард Тайландын Бангкокт болсон хурлаас үр дүнгийн 11 үзүүлэлтээс 7 үзүүлэлт сайжирсан. Тэгэд 11 үзүүлэлт бол бүгдээрээ тааруу гэж хэлсэн. 7 үзүүлэлт сайжирсан. 4 үзүүлэлтэн дээр бол сануулга авлаа. Яг Монголын асуудлыг хилцсэн хурлаас болж хурал дээр Монголын асуудлаа 3 цаг одоо хоорондоо маргацгаасан. Нэг дор ийм их олон үзүүлэлтийг 7 үзүүлэлтийг сайжруулж дээш нь татчих болдго юм уу гэж одоо хоорондоо маргасан. Ингээд 4 үзүүлэлтэн дээр бид нар анхааруулга авлаа. Сая Парисын одоо Патвын нэгдсэн хуралдаан дээрээс одоо бид эцэслэн одоо энэ дүгнэлтийг хүлээж авлаа. За нэгдүгээрт би одоо урддаг хэлсэн дахин хэлье. Нэгдсэн үндэсний байгууллагын аюулын зөвлөлийн резолюц байгаа. Хойд Солонгостой тогтоосон энэ харилцааныхаа асуудлыг 2019 оны 12 дугаар сарын 31-ний дотор багтаа цэгцлэе гэсэн. Яг энэ цэгцлэх асуудлаар гарсан хуулийг бол та ахалж одоо батлуулсан байлаа, бид талархал илэрхийлж байгаа. Энэ бол маш том ажил болсон. Хоёр дахь асуудал бол Монгол улсад энэ авилга хэл ахуйтай холбоотой мөнгө угаахтай холбоотой маш олон хэрэг явдлууд одоо шүүгж байгаа тал нэгддэг. Ямар ч үр дүн алах. Нэг бол энэ хүмүүс ч одоо гимгүү байсан юм байна гэдгийг та нар зарлаач. Гимтэй байсан юм бол тодорхой үр дүн харуулаач гэдэг одоо ийм хүсэлтийг шаардлагыг тавьж байгаа. За гурав дахь зүйл бол сая энэ баяр сайхан дарга санхүүгийн зохицуулах хорооны дэд дарга ярьлаа. Банк ус санхүүгийн байгууллагууд хадгалам зээлийн хоршоодуудтай холбоотой асуудал бол байж байгаа. Энэ дээр одоо тавих хяналтаа сайжруул. Дөрөвдүгээрт нь одоо тодорхой яг мэрэгжлийн хүмүүс. Тухайлбал нотариатчин, аудитор, үнэт чулууны бизнес эрхлэгчид, үл хөдлөх хөрөнгийн зуурчлалын бизнес эрхлэгчтэй одоо тавих хяналтаа сайжруул, авдаг татвараа ав, тэнд одоо үйлчлэх ёстой хууль, журам, номоо чангадах гэсэн ийм шаардлага тавьж байгаа. За эдгээрийн дотор одоо сая таны дээр яриад байгаа офшортой одоо холбоотой, гадны шууд хөрөнгө оруулалттай холбоотой одоо асуудлууд бол алах, яг нэг бичигдсэн юм бол алах. Гэхдээ энэ бүгдийн чинь дундуур бид туулаад бүх хэлэлцээрт нь оролцоод ингээд гараад ирлээ шүү дээ. Бид бол энэ Монгол улсыг саарл жагсаалтанд оруулахгүй юмсан тэр хаар саарл одоо жагсаалт гээд угаагсан шууд цагаан руу аваачаад хийчих юмсан гэж бид чадах хятгаараа л зүтгэлээ. Энэ явцдаа бид нар бол маш олон одоо хүмүүстэй уулзлаа. Уулзалтын дунд одоо бидний авсан мэдрэмж, мэдээллүүд гэх юм бол хангалттай юм байгаа. Тэр бүгдийг одоо бид хэрвээ шаардлагатай бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хуралдаанд одоо танилцуулж хэлэхэд бэлэн байгаа гэдгээс энх хоёр гишүүнч асуулаа. Бид одоо түүнийг ярьсан байж байгаа. За эдийн засагт өсөлт гарч байна. Гэхдээ энэ валютын хань шодон унаад байна гэж та ярьж байна. За хүү хадгаламжийн зээлийн хүү бол одоо сүүлийн хэдэн жилийн хугацаанд. За сүүлийн 5 жил Нэмэх үү та? Нэмж тайлбар. За нэмж 1 минут. Зээлийн хүү бол буурч байгаа. Гэхдээ цаашдаа ч одоо бууруулах шаардлага байгаа. Намайг энэ ажлыг авахд зээлийн хүү 22% тэнцсэн байсан. За өнөөдрийн хамгийн сүүлийн байдлаар бол 16.9% тэнцэж байна. Ерөнхийдөө тенденц бол одоо доошлох ийм хандлагад орчлоо. Тэгэхээр энэ тенденцийг бид нар улам хүчтэй болгох, зээлийн хүүг боруулах ийм одоо шаардлага байна. Энэ чиглэлээр хийх шаардлагатай одоо бүх ажлуудаа бол хийнэ. За долларын ханшийн тухайд бол бид нарт одоо тавьж байгаа гол одоо шаардлага бол валютын нөөцөө та нар хадгалаач гэж яриад байгаа. Би хэрвээ нэр төр боддог популист Монгол банкны ерөнхийлөгч байсан бол өнөөдөр би 500 сая доллар, би одоо 3.9 тэрбум Америк доллар Монгол банкны дансанд байж байна. Тэрнээс 500 саяыг гаргаад маргааш интервенц хийхэд эн чинь тэгэл доошоо 2003 буугаад ирнэ л дээ. Гэхдээ ингэж эдийн засгийг би За Батардын гишүүн тодруулъя 1 минут. Тэгэхээр зэрэг бол одоо эдийн засагт гол нөлөө үзүүлж байгаа юм чинь за эдийн засагт тэр дотор одоо иргэдийн амьдрал энэ аж ахуй бизнес эргэлж байгаа бүх хүмүүсүүдэд нөлөө үзүүлж байгаа юм чинь валютын ханшны өөрчлөлт л байгаа шүү дээ. Тэгээд тэрэн дээр валютын ханшийг одоо ингээд жолоодлохгүй алдахгүй байх. За одоо валютын ханшны нөөц одоо 4 тэрбум гэдэг бол
энэ чинь 16 оны сонгуулийн өмнө бол 1 тэрбум доллар хүрэхтэй өгөөтэй болцсон байсан энэ нөөцийг одоо 4 тэрбум гаргацсан байна гэдэг бол сайн үзүүлэлт л дээ. Тэгвэл валютын ханшийг одоо доктортой барих талаар бол Монгол банкны засгийн газар та бүхэн маань онцгой анхаарахгүй бол яг энэ чигт нь хаях юм бол байдал маш хүнд болно шүү гэж. За хоёрдугаар төлөлийн саарл жагсаалттай холбоотой юм одоо энэ Чингис Самура бондын одоо хөрөнгө мөнгө түүнчлэн одоо нэг хөгжлийн банкны асуудал, төвийн банкны асуудал яригадаад байна. Тэгээд энэ бүх юмтай холбоотой юм байгаа гэж би бол үзээд байгаа ш. Тэгээд За Батэрдэн